Oh, sen bunu. Hani bu küçük ne? Oşlara. Oşlara. Би хүүхдтэйгээ явж байгаа маа. Би ордуурч ороо бичүүлчихэдэхүү. Хүүхдтэйгээ. Тийм ээ. Яарал чи. За тэг энэ үний дараа би бичүүл. За баярлалаа. За. Хүүхдтэй чинь яг уу би тэмэрж яг уу яг уу. Зүгээр миний яг. Миний ах нааш. Аа. Оо. Эд энэ нэг. Оо. Ийм том бохон байсан юм. За энийг бичүүлчих. Хайруугийн хонбодо залгуурын амдалтч хамгаалж байгаа 1000 цацтай тодруулын хөтөлбөрийн 1000 цацтан болтой тодорлоо. Хайруугийн брендийн хамт олноос мөн 1 жилийн хүнсний бүтээгдэхүүнийг бэлгэлж байна. Та мөн за ингээд та бэлгээ аваарай. Баяр мөргийн танаг юу дад чаргаад эргүүлэх хамгийн сайн сайхан мөхрийг үсээрэй. Мөн чанар марын хамт олноос 5 сая төгрөг бэлгэлж. За ингээд манай зүгээр байна өнөөдөр сонгож авсан энэ бүтээгдэхүүн та бас өөр юм билгүүлж авнаа. Баяр мөргөө. Баяр мөргөө. Чи миний төбөөс шигтэй энэ. За манай танд энэ чадмаар. Үнхээр хацтай байна танд баяр мөргөө. Баяр мөргөө шигтэй. Манай зүгээр дахин дахин үйлчлүүлж байгаарай танд баяр мөргөө. Юу ч юм бэ миний ахын бийсэн баггүй сайн ахын энэ зогсчихсэн гоо чи сайн энэ хүн миний урд хүүхэдгээд орсон шүү дээ миний хуучлаараа би яг компьютер бичсэн код л байгаа апплод тодруулж шүү дээ ахын байсан шүү дээ миний зогтуу байгаа юм хамгаалагч яа юу яваад байна миний ахын ирүүлсэн шүү дээ чи яагаад чи чи ши орж байна даа чи ацтан болчихсон шүү дээ сайн би за миний төв би ара өрөөрөө ингэ байлгүй тантай та манай дэлгүүр мянг мэлт хатсан бод тодорхой байр үргэлээ мөн тэн чадмар аваад өгөөрэ чадмар та мөн чадмар юм гэдэг түүнийг танд билгэлж байна нэг жил ухшаар гээд танд мөн билгэлж байна байр үргэлээ танд ирүүлэх хамгийн сайн сайхан бүхний хүсэн ерөөё баяр бий байсан шүү дээ сайн миний төв бий байсан шүү дээ ахын байсан шүү дээ хэнийг нэг юм явуудаад үзтээ миний төв аа баяр та тань сайхан үйлчлүүлээ баяр та юу ч болохгүй байхгүй За чи би нэг нь ахгүй байл. Сайн нэг үнтэй очир олоод тахь. Ямар ахан бай. Ой, ой. Очтаа. Юу яа, би ингэж бодлоо. Миний урд дур та хоёр аваад хацтан болсон юм чинь. Билгээ. Ер нь хуваачуд яасан хэдүүлээ. А? За уучлаарай заа юу. Та намайг амархан дээлгэх гэж удаа юу. Би хүүхдтэйгээ нөхөртөө хаягдсан хүү яа дим. Би ганц би гэрээ төчөөж ин би ганцаараа мэдв. Тэг чи намайг дээлгэх гэдэг юм уу? Энд чи миний аз мэдв. Чиний аз биш. Та хитэгэр урал дээр аман дээр мингтэй ч гэсэн азгүй байна мэдв. Амны хэшиггүй амтан би ясаа. Тэгж ярих юм бол би азтай. Миний охин азтай. Хуваачвал. Үгүй хуваахгүй. Чи яахад байна? Чи намайг дээлгэх гэдэг юм уу? Үгүй заа юу. Би тийм амархан хүн дээлгэх үлдэх хүн биш мэдв. Чи ер нь өөрийгөө юу гэж бодож байна чи? Яах чи гэдэг юм бол Thank you.
Яна хүүгүүд аав нь байдгүй. Яг хашиг. Энэ та юм өрчих юм бэ? За миний хүү ахын өрөвч өлөө байдгүй. Миний сухаан. Би яаж битгий хашиг. Хана гүргээд үг. Би замаа шатчихгүй яха. Яха. Замаа шатгаа. Чимээг хашиг. Миний хүү сухаа өргөд үзлээ. Таадах байх. Наа байц ингэ. Одоо юу шинэ? Хашиг. Яхана гүргээд. Миний хүү. Би яхана. Миний хаа байна аа. Ээжи. Э яха би замаа шатчихгүй шти. Ээ, наа гүргээд үзлээ. Би сэрцтэй гэдэг юм шүү юм зү. Миний хөл дүүгээ хөргөж байгаа даа аав надаг ба штэ. Аа яа чи уцруун залгаж штэ уцруусна ажиллахгүй юм ааш. Ээж би цаамаач яхан бол шүү. Миний хөл дээ. Ээ яха. Ээ яха. Хали. Ээж би яха. За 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 за. Нэг өрөөч хөөс. Уй. Аа шин чирээд иг юм би. Яшра. Аа шин чирэлэг энэ юм би. Аа шин чирэлэг энэ чи чин. Ээж. Аа ингээ та бүтэрийн хүнд нь илүү хайртай юм бэ? Үе. Ээж чи та бүт хоёуланд нь хайртай шттэ. Аа бас нэг хайртай хүн байгаа юм байна. Тэр хүн даач байд. Ирээд юм уу? Гэгээ. Миний охин жаргал ахыгаа аава гэж л та. За энэ ямар кино? Гарын тавруу. Зүйтэй. Жаргал ахын гэхдээ гарын таврууны шагдраас шал өөр хүн шүү. За миний охин жаргал ахыгаа аава гэдээ дуудтаа үзье. Ээж нь сонсөө за. Аава. Наад чи сэрэлт кино. Тийм үү? Байна уу? А цагдаагийн нэгдүгээр эсвэл үү? А уучлаарай. Би нөхрийн ха тухай хандах гэсэн. Байна уу? А энэ цагдаагийн хоёрдугаар хэсэг үү? Сайн байна уу та? А би нөхрийн ха талаар нэг хэдэн юм асуух гэсэн. Жаргал. Жаргал. А миний нэр Солонго. Намаагүй. Одвол таксины жолооч л тоо. Гүй хобби нагамаа. 3 дугаар хороолын 313. 40,000-ийн 425. Тин тин жаргал. Ти. Таксиний жолооч. Намайг өглөөс ирэхэд яг миний өрт вэжэдэг байхгүй юу? Би харин өнөө өглөөс ирсэн чинь л байсангүй. Тэгэхээр манай нөхөр шөнийн ээлжинд гарт юм аа. Шөнийн ээлж нь 3 цагт дуусдаг юм л да. Тэгсэн чинь өглөөс ирсэн чинь байдгүй. Би нөхрийг бас жолооны ард унтцсан болоо гэж санаа зовоод болтгоо. Энэ хөрмөн нүргэл цагтаа ирдэг болохоор гэж жоохон санаа зовоол. Хар хөрөө өсттэй. Аа, онцлог шинж юу? Аа, нөхөр маань маш их цаг баримтддаг зарчимч хүн л дээ. Аа, ёо, уулынхаа дээр мингтэй юм бэ? Харин нөхрийг жолооны хард унтцсан байх үйл гэж одоо санаа зовоод. Имлэг рүү юу? Уу, уу, би яриаг уу. Имлэг рүү юу? Гү, би уцтааг уу. За тэг. Баярлаа. Их баярлаа. Зайх өмөд үгээ улаанаар бацна. Улаанаар бацна шүү. Өнгө цулцсан маа минийхөө оо нактаа. За энэ ч барьнаа барь. За барь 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 барь. Биш бацна гэхээс ам чи сони юм болсон байх. Юу вэ? Цаад нөгөө гэрлээ чинь нөхөртөө баригдаад бацуулсан. Тийм үү. Баларсан. Үш. Хүүхэн амт тэгээд нөгөөт чинь биш тий. Нөхөртөө бүх юм болоод нөхрөөсөө салчихаа гэж. Оо зэрэг надад бүр гуугаад ирч минь битэн хүн тэлдэрэгэд бүр уйлж ярьсан хүрх амт өрөвдөд би тэгээ би өрөвдөд зовлон нэгтээ ялгаа юу байх вэ гэд моё над хэллээ чаавас хүрх идэгсэн чинь нөгөө оюунаа гэснээс бас мөнхөөд бас хэллээ чаавас хүрх амт хүнд битэн хэлээрээ заа юу хүүй хүнд битэн хэлээрээ гэснээс би бас энэ урд дэлгүүрийн батматаас хэлсэн юм ээ штэ ямар их хүнд ярьсан юм бэ за яах вэ яах вэ надад бас яриа суугаад байна за яах вэ яах вэ чи хэл хүнд хэлэхгүй юм тэгээд болоо шүү дээ тийм ээ за өөр юу вэ тэхөө хүүшээ бас нэрэ сонин юм байна маа энийгээ дахиад барих юм дарах юм өөр юм за хүүш бас нэг сонин юм байна хүүш нэг дээд нөгөө нэг хаан болдоо биш үү за тэр чинь энэ аюутгах хөл юу төрөслж байгаа чинь стоп ямар болдоо ягавэ нөгөө таван давхрын ямар таван давхрын энэ дээд нөгөө шүдгүү шүдгүү ягавэ нөгөө хятар Хялра. Ямар юм бэ тэгвэл? Чи чи санахгүй юм бол дүлий. Дүлий.
Яагаа вэ? Нөгөө нэг чи дээр энэ чи сууж байхдаа гараа уулчаад ороод ирсэн буюу? Юу лээ? Алдарч унсан гин. Яагаа вэ? Нөгөө хашааны засрыг харж хагаад нохонд оруулчлаа гин. Нүрээ нохонд оруулчаад ирсэн. Ямар вэ? Чи чи ямар хайшин юм бэ? Яагаад нөгөө бүдэрч унаад нэг энэ чи чи дээр шууж нэгэд байгаагүй юу? Яа, машин мөргөлдөд нэг гэрлэн ингээ санчцсан. Аа! Хүүш, чи чи тийм их мөнхтэй юм уу? Юу мөнхтэй? Мөнхтэй л ядгүй хүрх юмтан. Чи тэгээд ойлоо юу толгойг яриад байна. Юу гэсэн үг юм бэ тэр чинь? Энэ монголчуудыг тижэх гэдэг энэ оюу толгой. Хүч сам уур. Сагатай. Ягаа энэ буудын цаатлын түүцтэй байхгүй оюу толгой гэдэг. Тэр чинь хөрхи бас мөнхтэй л байгаа юм зү те түүц ажилуулж ингэ чи мөнхтэй л байгаа юм. Чи юу дээр шиг ямар хүзэрт байгаа чи би юу энийг хажиж байгаа юм шиг. Та одоо нэр түүц мүүц гэж хэлэл дээ би тэгээд тэр нөгөө айхтар том оюу толгой гэж юм ах гэж бодоод гайхлаа шүү. Ямар өрөвмөр юм би өрөвдөг юм аа. Юу ахсын болоо. Хүш миний дөө. Чи гялсч байгаа чичтэй. Ястаа хүн ярьба сайн юм болчих шиг. Гэлс ороод чичтэй. Хүн мэдх юм аа. Хоцорчул яах би орчод ирэлтээ. Яа, ямар өрөвмөр юм бэ? Ямар нэг юм болсон байна яа. Тат би юу сочод. Тат би орчод ир би дисэл байж байгаа юм. Дэлхийг зэхэрч дээлэн дотроо дэлхийг багтаа томоото тэг нэг мутаг болгож эн олон нэгтээ эллигийг нэгтгэсэн эрд чадал эрт сэлэмнээс илүү эрдэн төгс ухаант мэрэгдийг сонгон хэрэглэх арга ухааныг олсон дгүй хоч бийн өдөр Алхарун дэгдэг хав гайх нэр хүндийн эзэн Чингис Джейм Интернешнл. Гүй би юу яагаад та удвлаа би зам өчтөр шинэстэ аймаг юм боллоо удвлаа би ч тайлбар хийлээ удвлаа. Энийн танд үрдсэн дээр юм шиг байна. Амрыг ирээ цагдаагийн нэгдүгээр сүмөрдөн байцагч Батныхт байна. Өчигдөр бүр балраад ирж байгаа чинь. Өчигдөр би явж исэн чинь нэг юу яагаад аа тий дөрвөн юм ээ. Дөрвөн юм ээ нэг залуу дайраа. Тэгээд тэр дөрвөн юм ээг би салах гэж очихгүй юу тэр залуу. Уучлаарай та буруу яриад байна. Дөрвөн юм ээ биш нэг юм ээ байсан. Аа тэгсэн. Тий нэг юм ээ. Нэг юм ээр дөрвөн залуу дайраа. Тэгээд би тэрэн дээр очиод эмийг нь тарих харахгүй да. Тарих гинэ миний тарих хагараад би бодлоод та хилээд очивол та өчигдөр энэ тэгэд дөрөв хулигантай зодоонд оролцсон тийм үү үнэн биз үнэн а тэр дөрөв хулиган нэг эмгэнрөө дайрсан дайрэд бүгдийг дөрүүлээ зэрэг энэ этгээд салах гэж салах гэж би эмгэн тасалгах орой такситайгаа явж байгаа би өөрөө машина бариад ганцаараа бариад эмгэн зам дээр явж байгаа та чимээг өөж хэлдэг ууштай за эмгэн тусламж үзүүлэх гэж очсон эмгэн энэ этгээдийг тэр хулигануудын хамсаатан байна гэж удаа толгоороо цүнхэрээ цогсон энэ этгээд толгойдоо гимтэл авсан тэг хүнд гимтлөө жоохон хүнд өвтөр гэнэ нэр хөөе им өгс юм бэ нэр энэ ч над дим өгсөн им зүгөр өгчөж байгаа шүү дим толгойны юм шүү тархин цай гэсэн те өдөр цаавал уугараа гэсэн чамд ч бас хэрэг болж магадгүй зүгөр өгчихээ зүгөр би зүгөр Та авга нөө. Тин технэр. Энэ танаа гэрв. Тин. Юу юм? За за баярлала тань. Танд баярлала. За баярлала танд. Баярлала. Монголоос иргэн эрэхтэй хүмүүс. Хөө ёо. Нуучлаарай. Явчихлаа л гэж бодлоо. Юу? Та одоо хайчих уу?
Та аж ахуй. Тийшээ? Түгэл би тийшээ. Эртний зураг. Аа, жаргал. Өгсөн мэдүүлэг чинь зөрөөд байна да. Зөрөөд үү? Яалагч. Өчигдөр гимтлийн эмнэлэгт байхдаа эхнийхээ ухаан алдалтаар гэрээ хаягаа 3 дугаар хороолтын 3-13 гэсэн тийм үү? Энэ ин шүү дээ. Тэгвэл 2 дахь ухаан алдчаад босч ирэхдээ 40,000-д 4-25 гэсэн байх юм. Би юу? Тэг өөр хин байх уу? Аа, хүү та ойлгоо. Та өчигдөр ямар хүнд байсныг мэдчихэе үстэ. Гимтлийн эмнэлэг гэдэг чинь ямар амар байдаг юм бэ? Хүл гаргүй хүмүүс нүд дамд дээшээ доошо харцсан ямар амар байдаг юм бэ? Тэр болгоны харж байгаа хүн чинь шокнд орны үстэ. Таалтгач хүү үстэ. За сандарсандаа гэрээ аяга буруулжээ. За би чамтай ингэж удаан зуралдаад байх зав алга. Ажил гэж үстэй толгоноос их байна. Ганц нэг кем тодорчод явна. За тэгэхээр тэр хэрэгтнүүдийн царайг санаж байна уу? Хэрэгтнүүдийн үү? Тий. Саналгүй яах вэ? Хөө цаг идүүлж. Цаг 9:15 минутад байна. 9:15. Хэрэгтнүүдийн царайг яаж гэж байна? Харин тийм ээ, тэрийг саналгүй яах вэ? Ингэсэн. Хэрэгтнүүдийн царай. Би юу яахгүй юу та? Машин асаагаад явуулаа л та. Тэгээд би хэрэгтнүүдийн царайг асууж байна. Хадаа төрхий. Харин би нэг юм тийм оо яа юу? Миний машин яах нь вэ? Машин чинь гэрийн гадаа байгаа. Би хэрэгтнүүдийн царай гэж асуугаад байна. Харин тийм. Би юу яах? Төрх байдал. Харин тийм. Би машин асаагаад яг 40,000-ийн төв замаар явж ирсэн. Тэгээ явж идэл тэр харанхуу буланд нэг имэрүү нэг хүмүүс юм ин булаах гэт. Тэгэхэр нь би бүр таарчж байгаа учраас би шууд яваад очив. Би шууд явчихо тэд нартаа. Та наад мэдүүлгээ өчтөрөөр авчиж болоогүй юм уу? Өчтөр танаа нөхөр чинь мэдүүлэг өгөх боломжгүй байсан. Өгчгүй байсан. Эхлээд нэрээ хэлэхээс татгалцсан. Дараа нь гэрээ хаягаа хэлэхээс татгалцсан. Тийм ээ. Яаж явах тэр өгсөн танаа нөхөр хоёр чинь 5 минутын зайтай ухаалтад байсан. Синги найзтайгаа уулздаг юм уу вэ? Уучлаарай энэ жоох ажилтай байна. Харин би бас найзтайгаа уулзах гээд. Юу та ажилгүй юм уу? Өө би ажилтай. Би чинь засгийн газрын эдийн засгийн бодлогыг гол нь тодорхойлгоч. Цаашлуул одоохондоо ажилгүй. Яасан? За жаргалаа. Асуух юм ингээд дууслаа. Хэрвээ тэр танхаа этгээд үүдийн гадаа төрхийг санах юм бол цагдаагийн 1-р хэсгийн утсыг өөрчлөж үлдээлээ мэдв. Энэ рүү яаж уцтаж мэддэг дээрээ. Сара залуутгүй. Манай залуучууд олгохтод олон тэднийг. Манай залуучууд чинь мундаг шүү дээ. Оо. Өнөөдөр нэрээ танаа сурвалжлагч хэрэг шүү. Паа! Сурвалжлаг. Хариу чангалцсан үгүй юу? Танах энэ дүр нь ирээд удаж байна. Манах уу? Гэхдээ манах уугаас л эндээс. Ямар нэг газраас нүүж ирээгүй. 40,000 ч юм уу. Гүү. Манах уугаас л эндээс тийм. За баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За. За.
Ингээ сонсч үлдэ. Чиис зингээ хэрвээ сэтгүүл сонны хүмүүс ирвэл миний өмнөс чи ярилцлах өгдөг шүү цаа юу? Би яхаа юу гэдгийг чи өгчгөлд. Хэрвээ миний тухай хорлолт удуултай амьдрдгийг солонго сонь дээрээс намайг уншвал үгүй гэсэн үг. Юу бас солонго гараад ир. Хүүхэн байдаг юм аа. Хүүхэн тийм ээ. Бамцлаад Яхавтай дэлгүүр дотор танилцахгүй юу? Дэлгүүр. Чи тэг яа зогцолч юм яхав би энэ. Чи мэдж байгаа шүү дээ. Такси нээж олгож чинь ажил мэрэгчлээ онцлог гэж юм бай. Өглөө нээлж шүнийлж интергээд аа. Удамтдаг. Мэдхгүй мэдхгүй. Солонгооч ус удамгүй мэдхгүй. Би анх удуултаа амдрал зогож ирсэн чинь мэдж байгаа. Тэгтээ дундуур солонготой танилцаад тэгээд солонгод удамгийн тухай яриагүй шууд хурмаа хийсэн. Тэгээд таксиний жолооч ин ажил мэргэж онцлог гэдэг нь шүү дээ. Энэ нь ч 80 чам цагийн хоорон хийхдээ болохгүй. Энэ ч гол төмөр мэт би хэрэгтэй. Миний хувьд найз үүдээ сар. Ганцхан бүчирдэг байхгүй. За за одоохоо. Чи түүл хоёр гэрэгтэй. За тиймээ чи хоёр их нэртэй. Хуантай толгоо шиг. Бас хоёр зүрхтэй дэрний юм юм бэ? Энэ томор мэдхгүй цагийн хуваарь хэрэгтэй гэж бичсэн тийхээ. Дүлхүүр бас энэ юм сөнөд. Ингэж хэйс а о хар сайн яриа удуултаа. Үхэл би. Ойс ао охио солонгото арай удуултай. Эмэмэм тавинхтай бич маргааш. Мэмин ихсэлч үс. Мора махин ч үзүүлэн гэж байгаа юм. Та хайртай учир тэдэндээ байг хожир тусыг л сонгодог. За ямар хоол хийж ий да? Цаг чинь хариг байсан уу? Харигчлээ шүү дээ. Би чамаас ганц хоёр юм асуугаа та бол харилаа. За тэг. Довчлсон үсэх шүү заяо. За. Ис ис ис. Юу гэсэн үг вэ? Мэдгүй. Сингэ сексдээ сайн. Ха. Yes. За тэг үнэ шүү дээ. Оо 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 оо. Мэдгүй. Угас уургүй удавлын улаан ундаа шиг уруулын уух юмсан. Яса хуу чи ягаад өөр дөрөв үннээсээ тусгаж яваад байгаа? За чиний уруулыг л би уучвал гэж тээ. Тэ мэдхгүй ээ, мэдхгүй, мэдхгүй. Юу мэдхгүй гэдэг юм? Бисээ зүгээр л инээлээ шин. Аа, тэгвэл би чамаас нэг асуухгүй. За. А, Б, Г, О. Мэдхгүй стандарт. Арзганаад байлгүй гэрте ор. Оо за тгүүлч зов им им ээ үг чи ёстой мэдчихв үү? Мэдхгүй ээ юу гэсэн үг юм? Муура малын эмчд үзүүлнэ гэж байгаа. Юу муур? Би муур. Мяу. Бано. Банос. Солонго би байна. Хайр миний зүгөр. Аа, гоо би ч юм нэг юм хэлэх гээ юм аа.
чи аа ингэ сонсч зүгээр бүх юм хими санаа зовлтгүй юу ягаад хотын захад явж ирэлтэнд машин ирдрээд тэгээ чи зүгээр үү тийм ээ намайг уучлаарай хайрт минь би нэг юунд байна сангийн ачгүй газар тариал ферм тийм нэг фермийн газар хойло энэ өдрийг аль их тохироо үзтээ харин тийм ээ тий чи намайг ойлго за би чамд нэ утгагүй очин цаа юу бүх зүйл хими надад санаа битээ зов санаа зовлтгүй за үнс би юу миний өгшин цагдаа хэлц рүү яриараа цаа юу хоёр дахь хэсэг рүү би чамайг ирэхгүй нэ гэд ярьсан юм а Гүчи, за чи болохгүй шүү. Ямар ч цагдаагийн газар руу нэгдэж болохгүй. Гүчи, за би, за тэндээс. За чи, утас барьж. Бен, хай, би чамд дээр очиж штэ. Гүчи хаангээ сонсчулд над бүгэрч юу ямар ч нэг алхам хийж болохгүй. Цагдаагийн газар руу өгч дутаа юу? Солонготой ярьж байна штэ. Солонгой байна. За би Чамаг утвал ямар хол итгэе гэж асуусан. Ялгаагүй. Нотой шүд итгэв үү? Гурилтай шүд итгэв. Чи шүүч ятгүй дээ. Баа дитгүн. Наад хоёр дахь эхнэрээсээ ямар хол хийж байгааг асууч. За чи тухай тоглоом биш үү? Байна уу? Сайн байна. За, таньд нэг юм асууя. Хөлний гадаас явж гин аа, сурамжлагч. Та энэ байранд амьддаг уу? Тийм. Аа, жаргал гэж хүн энд амьддаг юм уу? Жаргал. Тим хүн байдгүй үү? Аа, байдгүй байх. Давай. Ростоо айтур. Ростоо байдгүй. Хай камер үү? Нэг юм асууя. Энэ байранд амьддаг уу? Аа, тийм. Аа, энэ байранд жаргал гэж хүн амьддаг юм уу? Байдгүй. Аа, үйл өвч шүү дээ. Хой жаргал ба хой та хой нэг юм асууя хой. Яас юм бэ? Байна уу? А байна. А байна сайн байна уу та? Нүрэ хинтээ ярих уу? Тэрнийг ээ. Аа би. Тэр гэж би л баггүй та. Байна уу? А өөр хин бэ? А тий. Сайн байна уу? Та нэг манай нөхөр яриад байсан. Тий, нэгөө тариач. Марч. Тий бэ, фермер. Тариач гэлөө. Хаалгаа тариач. Хүний яриач анаа зогсоод байна. Ано. А тийм ээ тий. Уучлаарай тань руу. Өөрөө манай нөхөр зүгээр үсттэй. Аа ча. Тийм ээ. Нөгөө сурвалжлагч ийлээ. Чи одоо ч хаалга тань досон чамаад миний хоромд ярилцлаа. Ой хаяа уу. Тийм яа. Суусэн. Ой, та бодёч. Та ястал гоё хөсөл зэрэг гадаа. Маргааш бүх төрний хамгийн ихний үрнээ таяг зэрэг гадаа. Бая даваач. Сэтгэл хангалттай жаргалтай анти хирээ. Тот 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 тот. Ан мөрний эрг магадгүй өдөр уулзъя. Үгүй хаан та би таныг орхиж явахгүй. Өдөр дөрвөн дутаа. Хой! Үчигээр хэмээн үчигээр. Үчигээр хэмээн үчигээр татаж гараа. Би яаж хийх чарахгүй. Тачаа! Ан мөрний хэрэгт маргаадрын өдөр уулзъя. Үгүй хаатан, би таныг орхиж явахгүй. Өдөр дөрвөн дутаа. Хаатан. Явахгүй шүү дээ. Явчих л да.
би уг найч. Би мөнгө нүгэн штэ явчих штэ. Хайш явах. Хайш мөнгө хайш төртэй очив. Мэн үү? Аа за. Чи юу штэ? Чи ан гэж заяа. Чи хэрэв амьдралаа бодох ч бол би ч гэсэн амьдралаа бодё заяа. Чи над чиг хүүхэн бол яг үнэндээ гэгийн өдөр дэнзөө оройд ч болохгүй за. Хин бэ? Хөөе. Чамд ямар хамаатай? Хөө бурхан тэнгэр надад биш тэ. Тэгж явж байгаа айтайхан нөхөр заяач байлгүй. Онцаг өрчлөгдөхийн хэрээр хүний хэрэгцээ шаардлага улам өргөж хөгжсөөр. Орчин үед бид 3G технологиг ашиглан дэлхийн хэрсэн мэдээллийн сүлжээнд өндөр хурдаар холбогдож, хүний оюун ухаан төсөлийн ертөнцийн 3G технологиор бодит мэд үзүүлэх болжээ. Харин өнөөдөр бид шалгарсан чадрыг төгс бодлого ажиллуулж, 3S технологиор төсөлт хийснээр хэрэглээний аюулгүй байдал, бүтээгдэхүүний хөгжилд онцгой хийлээ. 3S хэрэглэгчийн төлөө шилдэг аюулгүй хавлаа. Байна. Та манай нөхөртэй яриулах гэж байна. Оо. Оо та тий. Байна уу? Байна уу? Би нөхөртэй байна. Тий. Гэхдээ яах юу ах вэ? Энд зүгээр манай үнэнүүд хөлбөрч өгөх гээд тийм штэ. Та над үнэ малаа өөрөөсөө холдуулж хагаад манай нөхөртэй яриулах өгч гүрчэнгүй. Сайн сонссон уу та? Тэгээ бас энд зүгээр манай дигдэхэнүүд гүйлдэт байна. Гэхдээ над дигдэхэнүүд чинь ганцхан таны хөл доогуур яваад байгаа юм уу? Миний муу ч гэсэн миний хөл доогуур явж байна. Тий. За би таны хэлээг байна муура хэлж гин за. Би нөхөртөөгөө ярмаар байна. За тэгвэл та утсныхаа дугаарыг хэлчих. За за би хэлээд өг. Хэд яа? 32 80 32. За 80 92 юм уу? За за. За би энэ дугаарыг чи тэгвэл жаргалтай хэрхээр нөхчих юм дүү. Тэгээ таны руу залгуулчи. За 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 хоёртай. Бид тасаад гүм машин га намаа гүйцлээ. Ичи. Үгүй. Би санаанд нь сая зогсчихсон. Үгүй. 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 Чи татаж өнөө шүү. Мама. Би ч үгүйм таа дээ. За байга. Татаж өнөө байга. Үгүй. Би байга гүйцлээ намаа. Хатаад чи. За бошоо би ч үгүйм таа дээ. За чамтаа өр. Жараасаха бидний шин сэтгэл гарсан та гээд амжуулаад өгөхгүй юу? Та очиж бид сэтгэл өч авчихдаггүй. Өөрөө аваач. Өөрөө би юм биш тий та ойлголтой. Хэцүү юм шнь. Сэвэн өгөхөө. За. Шоу манаха. За. Яаж явна таадаг за? Хүчтэйгөөний аюулгүй байдлаа баримтж явна шүү. Тийм ээ, хол ийш ингэж буух гэж байна. Итгэл таахан тайсан тайлбар байлаа. Хий чадахгүй байж, би хийгээд өгөхгүй шүү. Аа. За, ам таатай шүү буух. Онова. Энэ чис тайм бэрэг явчих. Тэгсэн момент байна. Би өөрөө бүс болоод явмаар л байна да. Бүс болдгоо сайхан дээ. Болгоомжтой яваарай хөө. Аа. Сайн дараа нэг хэсэг. Аа. Супер. Супер дүр дүр салаа. Аа. Яста оочлаа. Дараа тэ хийдэг өглөө. А зүгүр. Аваад яв нэг. За. Баярлаа. Цагт олчихсан ингээ хаа. Мэдгүй.
За зүгээр бол ёо ёо бас ёо. Хайш. Сексэнд яваа сексэнд ёо. Сексэнд. Тэг. За. Яанас ингэ болох юм байлаа цаан чинь. Нөгөө хажиг хөдөлтөд алга болсон. Тэр яадгийн жаргал өөр хэрэг бол яв штий. Юу өөр хэрэг вэ? Яс. Нөгөө өөрийнхөө такси баатруул явахгүй юу та? Би өөрөө сухтаа сайд нь явлаа. А байвэнэн. Би нөхдөг яа. Одоо жаргал тань нар яваад очих нь юу? Тэрнээс гадна би нэг юм хэлээд гээд ямар нэгэн цагдаагийн асуудлаар цаглаатай холбогдож явахгүй шүү дээ. Юу цагдаа? Аа, би цагдаагийн газар ажилд орохгүй. Уучлаарай. Би тэрэн дормоо би фэ. Энэ хонх хараад байна шүү дээ. За уучлаарай. Манай цагдаа ороод ирлээ. Тий, тантай ярих цаг олго байна. За, сайн байна уу та? Би ямар ч юм жаргалын араас явлаа шүү цаа юу. Одууда! Сайн байна уу та? Сайн сайн байна. Мөрдөн байцаах цэлмэг. Аа за. Аа, та машинтай явж байгаа юм уу? Үгүй эгүү би алхаж явна. Гуталтай гал үсттэй. Өөр юу талах вэ? Шорон дондор нилээ явсан байх. Аа зөндөө явсан зөнд. Аа за. За ёстой уучлаарай. Уучлаарай уучлаарай. Зя намайг солонгоо гэдэг? Аа, за мөрдөн байцаагч цэлмэг. Та өглөө манай хоёр дахь хэлтэлц рүү ярьсан тийм ээ. Тэгсэн. Манай нөхөр алга болчлоо гэд. Би л ойрцоо бүх эмлэгээр хайлаа. Зүгээрээ. Би нөхөртөө ярьцсан. Оо, ярьцсан юм уу? Тийм ээ. Санаа зов. За, за, за. Аа! Яс би. Мишхи. Би зүгээр үү? Зүгээр ээ, зүгээр зүгээр яваад л гээд. Нэг жаахан хэртлээ шүү дээ. Аа, манай сайн байна уу? Мөрдөн байцаагч цэлмэг. Баяртай байна. Аа, би гэртээ хүрээд ирлээ. Одоо ингээд санаа зовх юмгүй боллоо шүү дээ. Тийм ээ тий. За, миний хэд? Хувцас олцоод. За. Гараа угаачаа. Хүрээд. Тэгэлгүй яах юм за? Матаа! Он мөрний хэрэгт маргаадрын өдөр уулзъя. Үгүй хаата. Би таныг орхиж явахгүй. Өдөр төргөнд дутаа. Үгүй хаата. Аа! Ичиг уулзъя бай. Яах гээд байна бэ? Яах гээд байна? Ачиг юм. Яах гээд байна? Бүгшээ би бол үнэхээр их сандарсан. Харин тийм байсан. Тийм. Тохир маань бүр байдгүй. Аа за. Таны төлөө. За төлөө төлөө. Хэвчээр хүч чадал, ухаан, байнгын бэлтгэл, ард түмний дэмжлэг. Энэ бүгд тэдний эх оронтой хамт албарт бүр. Би бүх Монгол хүнийг эрүүл байгаасаа гэдэг үг. Тийм учраас өдөр бүр бодит тусыг хэрэглэж бинтэмэр спортоо хичээлхийг хүрээлүүлсэн. Монголын номер 1 байгалийн эрдэс тус. Одоо манай гэрт бүх юм тайван болсон. Тийм ээ. Санаа зовлтгүй тий. Тийм. Манай ажлын онцлог л доо. Аа. Ганц хоёр зүйл тодруулаад тий. Зүгээр бичиг барин баталгаа аваад тэгээд л болоо. За. За, тэгэхээр таныг жаргал гэдэг баха. Тий. Би танаас та ганц хоёр хоон зүйл асуучих явлаа за. Одоо яг үнийг хэлэхэд толгой өвдөд юм аа. Тэгээш тийм нэр. Гарагч гүйцтэй. Эмэгтэй хүний цүнхээр толгойдоо зохиулсан юм чинь тийм ээ. Эмэгтэй хүний цүнхээр ээ. Гүй гүй гүй. Чи эмэгтэй хүний цүнхээр толгой руугаа зохиулсан юм уу? Би юу? Энд ингэсэн байна л та. Гэмтлийн хүлээ авахаа. Жаргал гэж байна. Хөхөрч хавдсан хөнгөн дөргилттэй. Шалтгаан гэвэл эмэгтэй хүний цүнхээр толгойдоо зохиулсаа гэж. Ямар сони юм бэ ч. Эн чи андуур энэ индүү юм болсон байж тээ. Мэдээж тэр гимтлийн эмлэг чи олон жаргал үзүүлж байгаа шүү дээ. Тэгээ хоорондо гараас нэг нь хэрэггүй болгосон. Жаргал тавтай хэлээ. Аль аль жаргал? Энэ нөгөө нэг урчин гэсэн жаргал. Жаргал. Та жаргал. Жаргал. Та миний хөдөлсөн шүү. Энэ
Захын нэмж жаргал авч гэж. Жаргал нэмч лөө. Тэг тэг. Өнөөдөр жаргал нэмж нөө. Жаргал юм уу? Энэ хэмдэ. Жаргал. Жаргал уу? Өнө хөвтгөл ирсэн мө. Тэг. Жаргал нэмж стори нэлгэж. За. Жаргал нэмчээр авч гэж шүү чи. Наа, маань нэмж яаж вэ? Хэмдэ. Жаргал. Оо, тэр жаргал амьд байлгүй яах гэж байна? Шошуу гошуул өрөөд очиж ирэх гэж. Амдуу эндүүл юм болохгүй юу? Амдуусаа. Тий. Гү та дарамын театрын хажуугаар өглөө өнгөрөөгүй. Гү. Яалаа яач тээ. Би өглөө чам руу ирсэн шүү дээ. Тий. Хаанаас ярьлаа? Ирсэн шүү дээ өглөө. Тий шүү дээ яа. Оот нөгөө тэнэг өхөрчингийн хэсэгсэн шүү дээ. Хотын захад тарайлч малчин нэг тийм ажихуу иргэлдэг газараас би ихнэртэйгээ ярьсан. Миний ихнэр гэрчлэн. Цаа нь үндэ өөрийнхөө таксигаар өнгөрөөгүй яалаа гэж тийч би хотын төв рүү ороогүй шүү дээ би энд ингэсэн байна л да ажил мэргэжлэн таксиний жолооч аа гэж битсэн байх юм ингэ таарна гэж байхгүй ба ингэж андуурна гэж байхгүй дээ Улаанбаатар хотод чи одоо өчнөө 1000 такси байгаа тийм биз дээ солонго тэрэн дотор чи бас жаргал явж ил байгаа шүү дээ ядаж нэг хоёр жаргал байлгүй яадаг бэ тийм ээ тий шүү дээ гоо та намайг тэнэхэн гэж бодоод байгаа юм хаши Эн гэрийн хайг 40 мянга дөрөвлөөр 25 тоотоогоо бичсэн байна. Энэ танаагийн мөн үү? Манай хайг биш нэг ч. 40 мянга дөрөвдөөр байр 25 доо. Дээ хин хин багтайгүй. Аа, санта хой. Э санта. Би юу яасан бэ? Би нэг үүтэ гинтл имлэг орсон шүү дээ. Яага би нэг компьютераа сохичод хуруугаа аваа ицсэн шүү дээ. Тэгээд би имлэг орсон. Тэгээд тэнд хайгаа бичиж өгтөө. Тэгээд өгс юм л да 40 мянга тэгээд өгчихгүй юу. Тэгээд тэр имлэг чинь мэдээж олон жаргал байж таарна биз дээ. Тэгээд эм чин солиод холиод их сонь заав хайг бичиж авт юм байлээ шүү дээ. Тийм байх. Гүй нэг амдуурсан байл та. Тийм яг л амдуу индүү юм болохгүй юу да. За за тэгвэл намаа буучлаа. Тэгэлгүй. Тав дахь хүчин алдаг дуусан бол уучлаа. Зүгээр би явъя да. Тэг ер нь инкс гээд энэ хэргийг ингээ хаачих. Ха? Тийм ээ. Би ерөөс хаала. За. За ойлсон. За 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 за. За би гарлаа. Аа уучлаа. Би тэнийг гаргаад өгөө. За. За тэгэлгүй яах вэ? Тэгээ. Суугаал исэн. Тэгэл. Явъя чи гэж. Гараал. Гараал явсараа хэрч юм шүү. Би яах вэ? Чадхгүй явуула. Аль чадгараал гүйлэн шүү. Шалгарсан чанарын төгс хамгаалалт 3S технологиор Алтан Буудай брэнд хамгаалагдлаа. Чанартай бас 3S-ээр хамгаалагдсан дээр. Хаалгач нүгч өгч өгч жаргал үүдэрч багтдаг. Тэр ямар хамаа. Хувцанараа сольж мольж маягилчих. Батнигт. Цагтаг нэгтгэр хэсэг. Гүч. Бану. Цагтаг нэгтгэр хэсэг үү? Бану. Аа би ходвол яана. Тэрүний хэсэг хүн байна. Яачна. Бэно. Яасмэ. Бичгүй нэг хүн. Нэг сонь айхлаач байгаа юм уу? Уухлал янцглаа гэж сонь болоод байна. Бэно. Хүн байвал дуграачтай өгш. Байно. Дуграчтай байно. Дуудлаа. Чи энэ хоёр утсны аль руу залхсан? Даах руу. Оо! Оо! За аюул боллоо шүү. Аюул боллоо шүү. Аа байно. Сингээ юу? Сингээ наа чи юу болоод байгаа юм бэ? Гүн энэ утсны дугаараа чи хаанаас авчихдаг юм бэ? Мөрдөн мөцөш бат нартай ярихсан маань нэгдүгээр хэсэг үү? Тэр байхгүй тэрний хүмүүдээс хинэгдэ яриулахгүй. Эсвэл тэрний туслахын төрөөсч байж болно. Оо, төрөөч юу сайн байна уу? Аа, юун төрөөч яриад байгаа юм бэ, Сингээ? Нөхрийн хараас ихнэр нэг санаа зовж байна шүү. Байна. Төрөөч. Мэлхий хэмээ. Жаргалаа. Бэно!
төрөөчө. Байна уу? Байна уу? Байна уу? Ерөөсөө л очиж болцдог хэрэг. Жаргалаа. Жаргалаа. Гартаа салхилал үйж штэ. Чи ойлгож байгаа үстэ. Тэгээд чи өнөөдөр чин өнөөдөр чин чи бидэрийн ховд исчээ. Оо оо юу ч. Содонготой жаргаж өнгөрөх өдөр. А тэгтээ бас нэг учир байна. Энэ ажил дээр бас дуудлага ихтэй байна гинэ. Би явахгүй. Нүгсүүгээ. Чи өнөөдөр амрах ёстой штэ. Харин тэгтээ солонго толгоо өвдөөд ин штэ найзаг. Толгоо өвдөөд ин штэ. Нэг хэл юм. Би чиний хандаад толгойны чи өвчнд нам дараад байгаа заяо. Нам. Содонго толгойны өвчнд наад чинь их нэмэр ханд болохгүй те. Тий, би чаднаа. Би чи их. Юу гэсэн үг вэ? Би чам тайртай гэж байгаа юм уу? Би чамайг үсэж. Тэгсэн энэ бүх юм чинь дараа тархины өвчин идэгнэ гэдгийг чи итгэлтэй байна. Тий, наа би чаднаа. Би чи ойлголоо. Би ажилтаа те толгой өвдөд байна шүү дээ. Сохлоо юм уу? Би Маа! Содонго. Би хүсч. Содонго би чи хүсч байна шүү дээ. Би чи. Гэтэ энэ юу юм бэ? Би яри хатгнаа содонго. Ай юу. Надаа үсээ. Чи юу яа? Би чи чам дээр очлоо. Тиймээ 3.13. Энд жаргал амьдэрдэг. Амьдэрдэг ээ, амьдэрдэг. Сайн юм да. Сая цагдаагийн 2 дугаар хэсгээс 40 мянгатын 4.25-д бас нэгэн жаргал амьдэрдэг аа. Тэр жаргал алга болсон гэж мэдээлэл ирсэн байх юм. Бас нэг жаргал амьдэрдэг аа. Ёстой сайн юм аа тий. Тэгтээ энэ хайгийн бүдлэн эмчнэрийн алдаана. Аа! Яг зөв. Эмчнэр хайган дээр нь бүдлсэн бах тий. Эмчнэр бодлоогоо гэдэг нь нотлогдсон. Одоо жаргал хаана уутаа мэдэх үү? Хоёр дахь гэрт. Хоёр дахь гэр бол сайн ажлынхаа байранд ирэл байгаа бох та. Тэгвэл одоо 40 мянгад амьдэрдэг. Хоёр дахь жаргалтай очиж ярилцах хэрэгтэй юм байна. Yes. Элмэг тунгалаг нь олон чиг хурамстыг яаж гүйцэх вэ? Цэвэр ус олон чиг хожиртыг яаж
гүйцхэвдээ. Энэ сумья уутар аваргын сууч хүртсэн аршаан асан шоруу давагдуржин амлаж уссан эдэн шүдээ. Амсдаг хэрэгэ соодлоха. Хужиртыг багад удаж яаж болох вэ? Дэндвийн бүрвдорж сумын наардмар шүлгээ битсэн газар шүдээ. Тийм ээ. Суусрингүүдэн саг та сонголт өөрчил хужирт таныг өөрчилнө. Бэн. О бэн бэн бэн. Чарга би сингэ. Чамаа ямар ч итгэн яши хатчихдаг байна. Яах юм бэ гэдэг би чамд юу хэлэх гээд штэ. Ботник чамтай уулзгээ сайн эндээс гарлаа. Ямар юу яах вэ? Цагдаагийн чамаг өглөө гэрч чиг үргэж ирсэн. Цагдаагийн нэг намхан жижиг юм биштэ. Шир өнөхөр байсан штэ. Тэг хоёр дахь удвал чамаг бас олж уулзгээ эндээс гараад алах болсон. Утгуул. Оо. За. За ойлголоо. А яга. Юу яга тэ нөгөө тийм. Нөгөө химлээ тэ нөгөө тарайлан чөлөө хотын цахад амьдэрдэг. Мал альчих уу. А за цаадах чинь өргөс тэмх авахуу гинэ. За би тэр өргөс тэмхий чи ихнэртэйгээ зөвлөлтэй гэж бодож байна. Чи юу өргөс тэмх яриад байгаа бэ? Өргөс тэмх авахуу гинэ. Нөгөө чи. Бэн үү? Бэн би нөгөө фэр билүү штэ. О сайн би нөхөр чингөө. Сайн сайн. Уучлаарай би танд нэг юм хэлчихье. Манай нөхрийг наад хөдөө ажихуурга битгий уруу татаад заа юу. А тийм бас наад өргөс тэмхий чи ерөөсөө манай гэрт хэрэггүй. Тийм биз дээ. Өргөс тэмхийг харах юм бол чи л хуваалтан дөө. Миний бот. Би ч юу дээ битүү. Тийм их төхөрч байгаа юм байна. Байна уу? За өргөс тэмхийн талаар мэдээлэл өгсөнд баярлалаа. А бас одоо айгүй бол удвар цагдаа гэрэлтэг дээр очив. Та 40 мянга төгрөгийн гэрээ хаягийг олоод наач яваад очив шүү дээ. Жаргалаа би яах юм бэ? Аа наад үнэ. Наад сүүний чиглийн үнэ чинь яг бухаа хайгаад байгаа юм уу? Уу ямар сони юм бэ? Тэ бухан хайчи. Аа хонтой хоцолтой даагнэ бухан. Юу чи наад юу хонь юу яриад байгаа юм бэ? Жаргалаа би ойлгохгүй чиний яриа. За тэгвэл хөш ямар сони юм бэ? За тэгж та бух хонь хоёрын дундаас юу гарах их тэр ойлголоо яванда. За юу ягаад аа за юу яа би ингэж бодож байна. Чи юу яах хэрэгтэй? Тэр үнэнээсээ сүүний чиглийн үнэнээсээ нүдээ битгий салгараа. Салгаж юртай болохгүй шүү. Аа за. Чи намайг удвалаас битгий нүдээ салгах гэж хэлээд байгаа юм уу? Аа за. Ойлголоо. Би тэгвэл одоо яг удвалын араас гарлаа шүү заяа. Би наадхыг чинь хэлээд байгаа шүү дээ. За. За өөр зүйлгүй. Тэ. Мэдээл өгсөнд баярлаа. Баярлалаа. За. Гэж яах вэ? Энд. Юу яа? Го юу ягаад та ээч ч унахгүй юу? Тэгээ би авах гэж байгаад өөрөө дээрээс нь унаа. Хайр надаа өндрөө өрөөндөө орч ивэл яасан юм бэ? Фасхив. Айгуу хин энэ цагтаас. Энэ айгуу цагтаас яваа. Тэгэхээр ингээ гэж бодчих. Хоёул энэ байрны дотор юу дэлхэд доошо гүйлдэж хаана? Хоёул ресторанд ч хоол идэл та. Аа? Тэр хэсвэж болох юм. Банкны хажуудах ресторан. Аа. Жижиг юм байна. Сайн байна уу? Сайн байна уу? Ахны талбайг ч сайхан цэвэрлжлээ. Аа. Энэ талбайг уу? Аа, хатим шүү. Баярлалаа тань. Баярлалаа. Зүгээр. Зарим айлууд баярлсан сэтгэлээ илэрхийлж, гэртээ оруулж цай шинжихий. Тийм үү? Тийм. Зарим нь бүр их баярлдаг болтой юм уу? Бууд чигэнч өхий. Бууд аа? Тийм үү? Тийм, бүр бууд шүү дээ. Бууд уу? Бүр яг жинхэнэ бууд шүү дээ. Бууд уу? Чи нэрээ лгүй яах вэ? Бууд! Бууд чигэнч өхий. Бууд! Тэний юм шиг өөдөө сарж, энийг идэх юм. Бууд мэдхгүй юу чи? Хаа, манай хоштой бууд иддэг үү? Пицца иддэг аа шүү. Яна! Сүндэ чи жаргал удал хоёрын зур гацсан штеп.
Одоо энийг сонгоолоо үдсчихвэл даяа болно. Шалгарсан чанарын төгс хамгаалалт 3S технологиор Чингис Gold Brand хамгаалагдлаа. Чанартай бас 3S-ээр хамгаалагдсан дээр. Энэ их чагаалт хийхгүй устай болохгүй. За уцсан хийдвэл. Уцсан хийдвэл. Яна. Чагаалт авто уцсан ороо. Хурдлаа. Уцсан та гар хүрээ. Хүрээчтэй. Гар хүрээчтэй, хутлаачтэй. Би ч бас хурчиштэй. Гар хүрээчтэй, хутлаачтэй чи. Хут гар хүрээчтэй чи, би ч бас хуучиштэй. Гар хүрээчтэй, би ч бас хуучиштэй. Мөрдөн байцаг цэлмэг байна. Аа. Цагтагийн 1-р хэсгээс явж байна. Үгүй ээ, 2-р хэсгээс явна. Аа. Тэгвэл хоёла энэ өрөө рүү орж ирэх үү? Тэгэл юу яах вэ? Та тэгэхээр ямар хэрэгээр явж байгаа вэ? Хэрэг явдлын учир нь гэвэл өөртөө чинь овг нэр нэгтэй нэг хүний тухай юм ба. Тэгт та овг нэр нэгтэй гинэ. Тийм ээ жаргалаа. Тантай овг нэр нэгтэй. Жаргалаа! Хин жаргал гэж? Та жаргал биш үү? Нэрээ тийш дээ. Би ч жаргал шүү дээ. Уучлаарай би жоохон сандраад. Би тэнд нэг сонирхолтой юм яри. Та хоёрын бүх юм ижилх. Ог нэр чинь ижилх. Та хоёрын мэрэгжил ижилх. Хоёулаа таксиний жолооч. Харин ганцхан юм нөр. Танах 3 4 дугаар хороолол а нөгөө жаргалах 40 мянгад. Ари үгүй хөхтэй. Би дөнгөж сайн нөгөө жаргалтаа чи уулзчаад ирлээ ойлгож гин үү? Нөгөө жаргалтаа юу? Би таны гайхын гэж бодсон юм аа. Би бас таны толгойн бэртлийн талаар нотлох бичиг баримт олох хүсэлтэй байна. Аа. Ай, дээр чи миний толгой бас их өвдөж муу байгаа та. Одоо би орондоо жамарсан дээр байгаа. Орондоо ч чи юу гэсэн. Үгүй яах вэ? Өнөөдөр чи том гарэг өө ээцээ. Өө ээцээ? Тимэти өөрийнхөө их нэртэй цохилцсан. Одоо та яах вэ? Би тэнийг гаргаад. За за за. За би яв ита намаг уучлаа. За. Сайн байна уу? Оо! Сайн байна уу? Хайт бидэ. Чи минь хаагур явж байгаа дотоо орж ирж байгаа бэ? Би чамаг ирэхгүй болохоор чи бүр санаа зовж байлаа шүү. Оо, уучлаарай энэ мөрдөн байцагч. Цэлмэг. Ах тийм цэлмэг. Цагдаагийн 2 дугаар хэсгээс яваа. Сайн байна. Та манай нөхрийн асуудлаар явна уу? Тийм ээ. Жаглын үд бүх юм хэв юм биз? Хэв юм байна. Хэв юм байна. Та уулцсан уу? Уулцгүй яах вэ? Хэзээ уулцсан юм? Дөнгөцөө. Дөнгөцөө хаана? Тэр өрөөнд. Тэр хаана байна? Хэзээ амар энд? Синдэр. Синдэр хичээлдээ явсан штэ гад минь ээ. Би тэрний халаасанд нь чигэр хийж өгөөд автобус нь цолгаа явуулчихсан. Сингэ.
Сингээ хичээлдээ явсан гэж хилээд байна шүү дээ. Чи хамаа хайцагчаа. За манай сингээч ёстой нэг дүрцгүй тарих байгаа юм шүү дээ. Чи хамаа татнагүй яаж байгаа юм бэ? За би ерөөсөө явъя. Энэ гэр бүлийн асуудал юм. Би ёстой. Би чи бүх таг хүлээж. Би нэг гад зал гатах юм даа. Яриач дээ. Тэгээд яриач яриач. Би тэр 7 хоног бүрийн тав гарагт ингэж тэнэгддэг байхгүй юу? За. Тэш тань. Та битгий сандрал та. Яга ойлаад байгаа юм бэ? Ингээ. Амдрал тиймээ шоколад нь шүү дээ. Та битгий сандрал та. За одоо тайвшир та. Тайвшир. Амдрал өдөр болгон л ийм юм тохиолддог шүү дээ. Өнөөдөр та хоёрын хувьд маш чухал өдөр. Лав гараг. Энд дэмэн дээр эс эрчин дээ гэдэг. Аа? Оо э тээ. Санахгүй нь. Одоо төлөөсөн ёсоор орондоо орцгоо. Би юу ч төлөөлөөгүй. За яах? Та төлөөлөөгүй ээж болно. Цаадах чинь төлөвлөжөө таны хүлээгээд байна. Хин? Дөнгө цай гарлаа штэ. Саяны гарсан бүдүүг хат амт би нэг орондоо орох гэж юу? Та арайч тээ. Ир нөхрөө бүдүүн гахахаар нь дуудаад ахтаа яадаг юм бэ? Хэрвээ миний ихнэр байсан бол аа танд нэг юм их зааж өгөөсөн шүү. Та төрөөсөө жаргал жаргал гэж ахын. Жаргал тэр хаа нугаа юм? Дээр. Дээр таны хүлээгээд байна. Жаргал тэгэд сингээтэй хамт байгаа мó? Та яах гэдэг юм бэ? Сингээ сургуультай явцгаа. Харвал чихэр боо хийжгаа сургууль руу явуулсан гэдэг нь шүү дээ. Ясмин. Эмээ хэвээ асан нэ. Яс таныг эзэн олсон шагналтай юм нэг өдөр чинь. За сайн байцгаа. Сайн сайн. Сумын тэргүүн зарлаг болоо юу? Сум араа суурхан шивдэн чи. Урлаг уран сайхан гэлээсэн соёлын тэргүүн болоо юу? За яалаа гэж тий. Сайн уу? Гү тэгээ. Ямар тэргүүн болчих вэ? За ингээд уун гэж бай. Хөрийн тэргүүн, төмний тэргүүн, өрхийн тэргүүн, хүний тэргүүн, шашны тэргүүн, сурлагын тэргүүн гэд байдаг да. Энэ олон тэргүүн тэргүүний дотроос эдэний дээж болсон гурван эсээр хамгаалагдсан тэргүүнээ сумынхаа оршооноос авсан юм аа. Энэ цагаан сараар тэргүүнээ сонгоно. Гэгу та нэг юм буруу ойлгоод байна шүү дээ. Тэрүүний гарсан бүдүүн гахав шүү дээ. Тэр чинь тэр байно. Хөй хөй. Байно. Хөй. Йоо яан готовч байгаа нь үү? Ийш яхаа. За баяр. Зүгээр зүгээр. Байно. Жаргал уу? Гүчи чи хаагур алуг болчих тийм дээ. Яагаад тав чимээг алуг болчихж байгаа юм? За зүгээр зүгээр зүгээр. Бүх юм зүгээр ээ. Санаа зовултгүй. Аа. Манад цагдаагийн 2 дугаар хэсгээс хүн ирээл би ярилцаж сууж байна. Цагдаа? Чи ярих юм уу? Гү гү гү. Би тэр төрүн зөндөө ярьсан шүү дээ. За, маань чи сингээ байна уу? Сингээ юу? Энэгээр амаараа гартлж хэвчээл хэрэгтэй хэрэггүй юм яриад тамхиа баагуулал явж лээндэг. Наа цаадахны чи хувьд өнөөдөр хэцүү өдөр байсан л та. Би чам дээр одоо 5 минутын дараа очлоо. 5 минутаа. Тэр дантай хизээч. Тохирлаа шүү. Таны нүцэл бодлыг хүндэт. Аа. Хурд ирээрээ. Төвний хаан. Үнси. Бүх зүйл танд тодорхой. За. Ам баяр хүргэе. Ингээл эвлэрлээ шүү дээ. Юу эвлэрх? Яг тээ. Амдрал чинь тэр чигээрээд л уучлалт байхгүй юу? За би явъя да. Уучлаарай. Өнөөдөр харин манад аяг хүндхэн өдөр байлаа. Бидээ зүгээр санаа солилтгоо зүгээр. Харин тэр сингээгийн талаар байна шүү дээ. Тамих татаад ах юм бол ойлгож гин. Өмдгийн шуцал. Өгсөндөө хийцээ хаалт. Дараад нь санал өрөөлө зогсооч. Ари хүшт хүүхд юм чи тэр дороо тамхинаас гарна. Ойлгсон уу? Миний газар шүү. Аа, та эзэн юм уу? Савтрын. Оо, ээж. Зоо. Йоо. Бохо. Тэйн яа. Зээл авахгүй.
өдрөр юм. Сагаар. Яг чаплын. Гайхамшигтай. Би юу? Тийм ээ. Яг. Оч. Чи яваа. За буулааш тий. Би чамаа яа гэж чи штэ. 5000-аар явчих яа. Зайлсан байдаг уу матраа. 5000-аар явчих. Иска баграх. Яка. Байхо. А? Явхо. Хаша. Дубл. А, ойлгосонгүй. Батан зуугаа. Юу ч ойлгохгүй. Чамаг бол 500-аар ааш. Юу ч ойлгохгүй. Чи ийм ингийн ойлгохгүй юм гэж үдээ. Явхо гэдэг чинь би ямлэх үү гэсэн. Дубл гэдэг чинь буудал гэсэн. Батан зуу гэдэг чинь 500-аар явхо. Чим чим гош. Хай хай хай. Матраа хай. Биш. Камбе гараш. За. Хойдё. Эсвэл шүү. Чи ресторан руу очоод би буудлын дээр очоод банк руу буудлын энтер гэж хооронд нь зөрөөд яваад байсан байж гэ. Яг тийч яах чи би шимшиг болсон. Юу шимшгээ тавьчих вэ? Яац юм бэ? Тэр яац юм? Амаа тогсчихсэн чинь хачин залуу ирсэн ээ. Явах уу? За. Тохирох юм уу? За. Хит гэж байгаа юм. За. Гэж асуусан надад. Тэгэхээр гэрснэ. А буулгачхи би явчих юм бол чи гэтэр явах. За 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 яах вэ? Буруугаар л ойлгосон байж тэ. За би чамаас бүр хиттэй уучлаагүй. Би яаж уух ёстой юм бэ? Би чамаас уучлаагүй солонго. Намайг уучлалтаа солонго. Би гуйчих чамаас. А тэр ер нь кинт хамаатай юм бэ? Тийм биз дээ. Хамаагүй штэ. Хамаатай. Хамаагийн их хамаатай. Би тийм кино дуурайгаад тачи. Мандуугаар дуурайгаад тачи. Яг үнэн. За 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 би чамаг уучлаа заяа. Хоёулаа сайн амралтын өдөр байна. Хоол унт хийж идэ. Орондоор. Өнөөдөр хоёулаа ялангуй. Исчээ. Оо. Ястав. Исчээ. За хоёулаа өдөр цангаа уушаад. Ишаалла. Ус арилж өрн ус олсон мэт, үүл арилж их наран үдсэн мэт, аксрин агаараар эмсгодж хурын усаар ундаалсан алтан бүүгай. Джем интернешнл. Яасан бэ? Яа, яасан бэ? Юу хэцэн байна? Чиний нүрс аягүй сонин болчихлоо штэ. Миний нүр үгүй үгүй. Эн дээр энэ дээр мэдээ гарсан байна л да. Юу гсэн бэ? Эн дээр юу гарсан бэ? Нөгөө хин дуучин баясгалан дахиад жирэмсэн болсон гинэ. Сони юм гайхаад. Яг хөөх юм байх. За байж байж л да энэ чи миний сони штэ. Тийм биз дээ энэ чи. Эй чи ямар сони юм бэ? Яса. За тэгж ярих юм бол би наад сони гэж чинь би өөрийнхөө мөнгөөр захиалсан за. Гэтэ энэ бол миний хаягаар ирж байгаа штэ. Чи миний хаягаар ирсэн. Дэмэл гэхдээ би чинь шууд ингэ хайрцаг яг миний хайгаар ирж байгаа сонь штэ. Би ихдээ уншаадаг л тань чи. Ямар сүрдээ. Чи яах вэ? Би уншчих гэж байна. Болто. Болто чи ууш. Болто. Болто. Би уншчих гэж байна. Би ихдээ уншчих. Чи яах вэ? Болто. Чи миний хайгаар ирж. Би ч бас. Би ч анд уншчих гэж байна. Thank you.
байгаа юм бэ? За миний мэлхийн гараад ий. Хоёул хамт уншидэхгүй. Үчи хой. Үчи саний идэлээ штэ. Бид годоор хинь идэхгүй нэ чи. Энийг идэхгүй нөр юу идэх юм бэ? Одоо идэхгүй хизээ идэх. Хоёул ярилц. Хоёул ийш ороод ярилц гэж бодож байна. Ийш ороо. Энэ байр хоёр давхар юм байна тийм ээ? Тийм ээ. Та хоёр байртай юм байна. За тэгж хэлж болно уу? Энэ алтуу шармал. А наад чи баян гасаатай бит. Энэ хаан хөх гоё гэх. А? Гоё гоё гоё. Гоё гэх. Наадах чинь жоо утцсан да. Яг идэвл хидээ. За тэгэхээр жаргал. Асуудал нэлээн хүндрэх юм дээ. Өглөө би танаад 3 дугаар хороолд байхад та энэ байрны тухай надад юу ч хэлээгүй. Хоёр байртай. Тийм ээ. Тэгэхээр та хоёр амьдралыг хослуулж яваа юм байна. За бас тэгж хэлж болно аа. Яг үнэнийг хэлэхэд байцаагч би энэ байранд ирэх дуртай л да. Энд чимээ анергүй, намгүй. Энд ирэхэд нэг сайхан байдгийг. Энэ бол миний хорогдох байр. Оо, энэ манай гэрийн үйлчлэгч. Гэрийн үйлчлэгч. Дээгүүр доогуур юм хийхгүй ингээл байнга дээшээ, доош орж, явахдах нь барьж яваад би тийшээ оруулаад төвчдсэн санаатай. Тэнгээ! Тэнгээ. Одоо таны гэрийн үйлчлэгч хайрн тий. Таныг тэнэг гэж хэлж. Оо яг одоо сүүлийн үйлчлэгч нас чи ийм болчоод байна шүү дээ. Оо энэ зарын дагуу ирсэн үү? Зарын дагуу яг чатар дуудаж авчир цэвэрлүүлэхгүй юу? Чирээд ажиллах юм. Омон бэрийг зэлэн зэхэрсэн боловч сэтгэл үл хануу. Омон мэдэг нэг нэгтгсэн боловч хаан улд тун. Азар оохот нан сонин сэрэгтэй эр зүрх нэг халигом бүлгэлөө. Үлэмжи төгс сэрхэмсэг дээд тансаг энэ дэргэд элгэн санаага амраа. Хаалыг би онголгоно. Хаашаа шүлж болохгүй шүү. Жанглаа! Жанглаа! Яса! Айдан болчих жоучлаа. Дэг айдан болчихно. Сонирхолтой байх гэж тоглолоо шүү дээ. Одоо юулаа? Одоо юулаа сайхан өрөөнд ороод би сайхан секс. Сайхан секс гэж бодчих.
Оо, тийш юм шээ. Хоёр та нөгөө талын шатар тийш гарыг гэж бодож байна. Оо, хоёр та. Хоёр та уран дээр. Сайн сэксэл до. Гэтэ, гэтэ гэсэн. Оо, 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 оо. Гэж. Арат би чи би отох цай. Отох. Битгий удаараа би чамаа хүлээж. Хүй жаргалаа. Жаргалаа. Төгжиж аадах дээ яа тий чи. Жаргал. Хин ирснийг хартай. Нааш ороод ир. Яасан? Ишээ суу. Суу. За, жаргал. Сингээ яхараа энд ирдэг билээ. Дэв. За, би ер нь үннийг хэлээ да. Одооч ер нь бүх юм нуу харагчгүй боллоо л доо. Чи юу хэлэх гээд байна? Яг би хэлэх үү эсвэл чи хэлэх үү? Юу? Гэхдээ чи битий сандраад байл та сэнгэ. Битий чичрээд бай. Ийм учиртай юм аа. Яг ойлгомжтой юм уу? Тийм ээ, яг үннийг хэлээ. Би хорлолт амьд нүүж амьдэрчээ л та. Нүүж ирчээ. Тэгээд амьдраад яг үгүй хоролгийн байр чинь орцоор орж гараад та мэдчихэв үү чтэй. Тэгээд орцоороо дээшээ доошоо хүний амьдрал чинь ер нь тийм байдаг штеп. Тэгээд орцоор орж гараад явж байтал нэг өдөр сингээ бит хоёр таарад тэгээд яг үгүй санаандгүй хартал анхны харцаа би биендээ дурлаад бит хоёр яг үнний хэлэхэд гомо юун дай нэг таг бай. Согнос гараа авч. Комо. Битгүй таарах. Битгүй ком. Ичлэх үстнүүд. Бид нар шиг хүмүүс нийгэмд цөөхөлдөө. Тим их байр суурь эзэлхгүй та ойлгоно би тойныг. Та ойлгож байгаа үст. Би та хамгийн гол би хоёр чимээ амьргүй бай гэсэндээ хин нэгнээс талт бай гэсэндээ энэ байрыг худалдаж авсан. Энэ бол би хоёрын дурлалын үр. Тиймээ дурлалын үр. Яг тэ хэцүүл байсан анхнда одоо ч яг бас нэг үе бодвол өөр болсон л доо. Ямар их нэрийн ямар гэр орондоо хуураад байлтай биш үү тийм үү? Тэгэл би хоёр энэ байрыг хоёул хүсэж авсан. Хүслэхгүй ухаа худалдаж авсан би хоёр. Тийм ээ. Надад үрхээл хэч үгүй. Тийм ээ. Энэ сингээ бол төрөлхийн гом. А би бол олтмол гом. Та ойлгороо би хоёрыг. Ийм л бай. Аа муу. Буруу татагч. Игэлчлийн зүгээр нэг залууг чи ичиж хөөстэй гом амьдрал ороод утсан. Зааж яах вэ? Би юу яах вэ? Гаж сай. Ихдэр дээр гутгооч. Бат. Оцин пиам. Байна уу? Батних төө. А мөрдөн байцагч батних сонсож байна. А би удвал энэ удвал. Ашгүй дэ тань нэг юм ингэж холбогдчих юм байжээ. Би таны төрөний өгсөн энэ дугаард учраас залгсан чинь. Тэгвэл гин атагаа өмнө тачаад байгаа мөн. Би саний арай гаргаад тачаад ий. Аа! Ойлгомжтой. Та чадах нь аргагүй юм байна. Гэхдээ би нэг юмыг ойлгохгүй байна. Та энэ утасны дугаарыг хинээс авсан бож таарч байна. Та өөрөө өгсөн шүү дээ энэ дугаараа. Одоо энэ утасны дугаарыг тэгээд би тань өгсөн бож таарч байна уу? Нөхөр маань 5 минутын дотор ирнэ гэж хэлчихэд байдгүй. Миний бүр санаа зовоод би хайгаа явж байна. Гэхдээ ер нь миний нөхөр алга болчихлоо. Олж өгөх таны өөрийн байгаа биз дээ. Аль эсвэл та надаас авилгад авах гээд байгаа юм уу?
За одоо та сонс. Сүүлийн үед цагдаа нар нуу муухай бүхнийг чигч байна. Би бол жирийн нэг цагдаа хүн ажиллаа хийж байгаа хүн. Би муу болгонд бүрэг бай. Тамаа нөхөр жаргал сэнгээ хоёр болоод гомо. Чи хүүгнэ. Гомо. За танд миний нөхрийг дормжлох хэрэг байхгүй шүү. Тэгэж ярих юм бол миний нөхөр чинь жинхэнэ эрх хүн. Та маш их андуурсан байна. Одоо та сонс. Танаа нөхөр чинь одоо тэгвэл эрэгтэй биш. Эмэгтэй хүн болсон шүү. Тэр хоёр одоо надтай хамт байна. Тийм ээ. Мөн та гадуур дотор хайгаад хэрэггүй. Тэр хоёр дурлалын үүр болсон 40 мянгатын 4-ийн 25 даа байна. Аа тийм ээ. Та бичээ даа, бичээ даа. 40 мянгал 4-ийн 25 тоо. Яг тийм. Та ирж болно. Аа. За. Отой явахгүй болохгүй. Өөртөө илэрч байгаа ото. Чи яаж вэ? Яаж вэ? Яаж вэ? Яаж вэ? Яаж вэ? Чи намайг яагаад сайтан дээр гомбол хийж байгаа? Юу хийж байгаа юм бэ? Оо юу хийнэ? Юу юу хийнэ? Одоо энэ цагтаа чи ачи дээр очоод бүгд гэдэг намайг гомбол гэж бичэн. Тэгээд намайг хотоод гомбол гэж бодоо. Яах вэ? Яах вэ? Яах вэ? Яах вэ? Чи тэгж ярих юм бол миний хоёрын хоёр амьдралыг минь сүйтэсэн чи байгаад. Тийм ээ. Ганц би чиний хоёрын хоёр амьдралыг чи миний хоёрын хоёр амьдралыг чи сүйтгэсэн заяа чи хоёр дээр гарахгүй удаан та хоёрын зүгийг чамд өгөхгүй цаашаа гүйлгэв би чи хэцүү тэгвэл заяа би тэр сэний гэж чи энэ хин бэ энэ ягаатай энэ нөгөө хотын захад байдаг нөгөө тарэлч үгүй биш малч үгүй энэ нөгөө хотын захад байдаг яа нөгөө тэнэг үгүрч юм уу нөө за баг тиймтэй Тэнийг хүрч. Эм намайг нөхө өргөж тимхэ бүгдийг ав гинэ. Тэгэд би авахгүй гэсэн. Зөв тэгэд наад чинь чамайг яг тэр том нөгөө биржрүүтэй том өргөж тимхэрэ айгүй бол хүчтэйч мардгүй шүү. Бас ийм бүхнүүд бүгд тэр гомо очиж гээ. Тийм бидтэй. За тийм ээ тийм. Манай фирми бүхнүүд бүгд тэр гомо цаар тийм ээ. Наад үсээ дараач ээ наад үсээ. Миний үс дарах яах вэ? Миний хүслийг минь дараад өгөлтөө. Би одоохондоо 2 минутын дараа яваад очихлоо. За яг 2 минут ч заа юу? 2 минутын дараа орж ирэхгүй бол чи энэ үхэрчингийн дээр очиод унтараа мэдүү. Яалагч дээ би чам дээр одоо 1 минутын дараа яваад өгч. За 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 чи очиж бай. Би араас чи 1 минутын дараа яваад өгч та. Ганцхан минут. Хаалга. За очлаа. Хаалга чи өнгөх болохоор ороод ирэх заа юу? Би танд нэг мэдээ дуулгая. Би дөнгөж сая очиод хэргий чи хаачлаа. За баярлалаа тэ. Тэгээ би таны мэдүүлгэн дээр гараа үсгийг зурулах гэдэг наа шиг. Яг л тэгэлгүй яг. За за за. За би. Чууш. Жаргалаа. Юу? Биш ээ биш энэ жаргал. А? Энэ жаргал хэлж байна. Чи юу дэ хаха вэ чи? Харин тэгээд те би жаргал чи бас жаргал. Аа чи жаа. Би сая танаас ирээ үстэй чи. Аа тийш те. Би энэ жаргал, энэ жаргал. Аа чи бас жаргал. Аа чи ойлгож байгаа үстэй чи. Их сонир байгаа сонир. Их сонир байгаа энэ таксиний жолооч, би таксиний жолооч. Тэ энэ наста танилцсан гэж бүр явхгүй ч гэж байгаа юм чи. Тийш те. Үтгэн. Ингээ хүүгээд ирч байгаа юм. Тий. Тэ би болохоор голдор хараад амьдэрдэг. Аа энэ болохоор энд 40,000 амьдэрдэг. 40,000. Тэгээд бас болоог хоёулаа тарих нэг энэтэй гэж яаггүй нэ. Их сонир тохиолдол. Би нэрээ танаа гэж төглөө эгүү байдлаа явах чи яваад байна. А зүгээр зүгээр тийм юм бол байх. Энэ бүр ихнэрийн орлог бүр тачаадаа дайрж исэн гэж. Одуулын орлог. Мянга мянган жилийн тэртээгээс газрын гүнт нуугдсан хад чулууны завсраар тусал туслаар шүүгдэн газрын хөрслийн нарийн чинээр ач ухан өсөж газрын гадаргуу дээр ориглон гарч ирсэн эртэс төсөн байгаль дэлхийн гайхамшигт агуу их бүтээлийн хожирт байгалийн эртэст үндний ус байгалийн үнэт бүтээл
За ёсто хүнд байдалд орцсон байсан шүү. Жаргалаа. За ёсто хүнд байдлаа. Гэр бүлийн байд. Гэр бүлийн асуудал. Жаргалаа. За ойлгоцоо жаргалаа. Зүгээр жаргалаа. Хамгийн гол нь би танаа хүүдийг санаа зовж байла. Яг нэг жаахан сингэр. Сингэ? А? Сингэ? Чи одоо юунд нь тэгэл гайхаад идэх юм ээ? Одоо би тэрийн дундаас гарсан сурагч сингэ төрсгөө. Аа, сингэ. Нөгөө сургуульд явдаг жижиг. Тийм ээ. Тэр их сахилахгүй шүү юу. Чи. Чи чамд 5 минут хүлээж шүү. Чи. Бодил дон гэр орон гадны хүмүүс байж тээ. Оо, намайг үгүй анзаараа. Намайг уучлаарай. Зүгээр. Зүгээр зүгээр. Та манай тэр утгах юм. Би одоо ингэж явлаа. Оо, ашгүй баярлалаа танд. Баярлалаа. Дээш ороо. Ганцхан минутын дараа очлоо шүү дээ. Ганцхан. Дээш үгүй яа. Би ч юм ганцхан минут хүлээ. Тэнийг хүрчээ. Аа! Уучлаарай, уучлаарай. Ингээд тааш. Яа, зүгээр. Цай өгөө чи байцагч цай. Оо, хэд оч чи цай өгөө гуйж штэ. Цай. Гатгийг яа. Байцагч хатгаа гоо цай. Дэг цай уух. Түү жагла. Энд ороод сайхан цай уугаад би тэнийг цайгаар цайлээ. Сингэгээ авчаарай. Ти нэ сингээ чи хичээлдээ явсан шүү дээ. Чи одоо мартаад байгаа маш юм тий. Яг сингээгээ дуусах. Гэхдээ яг нөгөө манай сингээгээд хүү байдгийг шүү дээ. Сургуулийн насны. Жаахан хүү. Тэгээ тэрнийг л одоо энэ жаргал үчилж авах гээд байгаа байхгүй юу? Оо сингээ энэ амьд танаа дамжих юм уу? Тийм ээ. Яг нөгөө манай хороолын гэр чи хүүхд амьдрах тохиромж байна. Ойлгосон. Тэгээ өглөө таныг ороход ч бас эвгүй байдалтай байсан шүү дээ. Энд юу юм бэ? Аа, гуин галтаг очоод одоо юу болсон юм бэ? Би бохрийг үгүй яддаг байхгүй юу? Аа, би ч гэсэн бохрийг үгүй яддаг. Та би ч гэсэн бас үгүй яддаг юм. Тэгэхээр хоёр та энэ хавийг нэг цэвэрлээ. Оо, манай муур олон болчиход байгаа юм. Манай муурыг бас хайж байгаарэ. Сайн ч юм уу. Би тэгвэл энэ галтаг нь их цэвэрлэгээ хийгээ. Тийм үү? Чагал, чагал шаш та, чагал за. За за тэгэхээр баярлалаа. Я. Яачихсан бэ? Яачих. Одоо үгүй. Чи яах вэ? Яг юу гэдэг хонгодох чанал байхын буцаагаад хамчил. Одоо чи болсон төө. Би яг чиг шиг нэг юм боо шиг рүү. Чи чиг чамлаа чи. Юуий. Ой ин. Ин юу ясив бэ та? Төмс төмс фрадаг шин машин авсан юм бэ? Төмс фрадаг машин? Тэгээд яах вэ? Эн чин төмс фрадаг машин. А яг ингэж фрадаг гэсэн. Уу ер нь тэгээд ажихуд хэрэгтэй л дээ ийм машин. Тэ? Наад үхчинтэй чи ижлэхэн тэнэг машин байна. За юу? Тэгээд түрүүнээс хойш хаалганы хонх дуграад хаалгах болбаад байна шүү дээ. Энэ ойрцоо байдаг нөгөө нэг олон улсын сүм байдаг шүү дээ. Тэр сүмийн хүмүүсэл ядуу зүдүү хөөхтүүдэд л билэгсэлт энэ тэр гэж хайж явахгүй юу гэвлээд нөгөө аа гэлэн ма гэлэн махгүй юу. За жаргалаа. Би одоо унтлахын өрөөнд ороод хаалгыг хаангуут араас хаалга нэхгүй бол би бодол очиж унтлаа гэдэг. Алуу чи тэлч хайртын би чамаа оруулж өгье. Юу чава? Яса. Алё. Чи хаалгаад бич. Оо хаалгад өгчихлээ. Валаа юм аа. Арын хаалгаар орё. Юу арын хаалгаар? Арын хаалгаар орё. Өөр орох газар байхгүй. Ээ чи та чи. Чи хаалгаад гитгөө яхаа. Чи чи. Юу тохчих юм чи? Би заагаад өгчих. Тохчих та чи. Чи яхаа дага бич. Чи яхаа. Би арилтаа чи. Арилтаа чи. Мэжиг та чи. Би сүрд очоод энэ чи. Йоо. Чи. Чи. Би ямагтгүй шээ.
гэр хийний байшаа. Удаач. Чамд яхаар энэ чи үтээ. Чи юу хийж байгаа чи? Чи хаалгыг хавчихсан. Чи юу хийж? Маад асуултнуудаа нэг нэгээр нь төвчтэй. Та энд юу хийж байгаа? Гэхдээ би галтгаа цэвэрлэл байж байна. Таны би зүгөр үү? Муу байна. Бүх юм муу байна. Миний нөхөр энд юу хийж байгааг би мэдмээр байна. Гэхдээ өөрөө хэлэх хөлгүй тийм ээ. Жаргал дүнгэж сая миний өмнө хаалга хаасан. Аа? Муутан байцааш цай чинь болж гин. За одоо одоо. Энэ бол ерөөсөөр гэр бүлийн асуудал. Та нар өөрсдөө л учраа олцгоо мэдв. Тэгээд чи юу нэ? Жаргал Сингэ хоёр энд амьдруул хоёр хоёрт нь дээр штэ. Юу гинэ? Би жаргалыг шинэ ээлжинд яваад ядарч байгаа даа гэж бодож идэг. Гэтэл та нар энд ингээд завхаач идэг. Гөөмөн таарчтэй. Йой. Утудач. Хавсдач. Хавсдач. Утудаа. Утудаа. Чи яач ийнэ? Чи Сингэгийн тэмэр. Утудаа. Хойлоо гарь. Хойлоо гараа замдаа явчихад гэртээ харих замдаа яридаг уу? Энэ чинь чиний гэр юм биш үү? Та гэр орондоо байгаа юм биш үү? Би утудаач. Чи ингэж тэ бүх хүмүүст анхаарал тавьчихвэ. Би буудалд очлоо. Би буудлаас очиж чам руу ярина. Тэгэд намайг яхаа хүрээдрэх юм бол би хүрээдэрэн заяа. Учлаараа таны бурхан өршөөг. Та нарт аз жаргал хүсье. Тэнд хүрчээ. Энэ юу хүн бэ? Энэ Энэ юу? Оо, энэ юу шүү дээ? Яагаад энэ чинь эргэтэй байж эмхтэй хүний хувц өмсдөг хүүсээ солигч? Хүүсээ солигч уу? Тий, хүүсээ солигч. Тэгээ одоо нэгэ гараа авчиж байгаа юм уу? Тий, ингээ гараа авчиж байгаа. Хүчи нүур амаа бутгцсан байхын харсан бол аа, ёстой. Ёстой. Хачин гоё гэж. За энэ чинь энэ манай Сингэгийн найз. Сингэгийн бүр харвагын найз. Бүр гацсан найз. Тийм эс ингэ. Ти энэ хүүсээ солигч чинь миний галзуу найз. Тий. Яасан? За. Цай бэлэн боллоо. Охом. Эй, би охоо. Ра ийш сонцоо. О, нөгөө эмхтэй хайсан бол цай охом байх та. Юу эмхтэй? Ямар эмхтэй? Солонгоо, солонгоо. Хүүсээ солигч уу? Хин гин. Хүүсээ солигч аа. Ямар тэнэг юм бэ? Та нар өөрсдөө бодож олсон уу? Хүүсээ солигч байхдаа яах вэ? Үш. Хүүсээ солигч гэснээс би таагурыг гэж бодоод нэг нууц дэлгэлээ шүү. Намаг юу гэж дууддаг гэсэн гэж. А чихэр сарна. Энд чин тэгэд эрүүл эр хүн гэж байна уу? Байна. Жинхэнэ эр хүн чинь би вэ? Ат би тэр бас нэг гин зүйл хэлсэн ш. Ат тоогоо юу штэ? Үнсэлт. Миний нүдтэй ш ойлгосон. Харин та хамаа хутаа тайлаа. Тэр он дээр шав шат гэдэг шүү. Харин нэг хоёрын гурва хийхлээ гэдэг шүү. Нэг хоёрын гурва. Эхлэчтэй. Эхлэчтэй би хоош. Эхлэчтэй. Таавал хуучны туслахтай жинхэнэ ижил хөөстэй. Утга яма. Утга. Юу яа? Усуулах цалхинд гаргадаг. Энэ гэлмаг яагаад өөрөөд орчих вэ? Ийг энэ нөгөө гэлмаа чи сая орж ирээ тань. Юу яагаад өргөл байцаа нэхэд би өргөл байц өөхгүй өөхгүй юу? Тэгсэн чил энэ бүр уурлаа хашгирч яснаа ухаалтаа дуунаа тэрээ сая аваа толсон шүү дээ. Яана ямар өөр. Харин. Яс. Би их тэнэх үе юм аа. Би өөрийнхөө гэрээс өөрөө гараа явчихдаг гинэ. Намайг уучлаа. Тэгэл бүр жаргалаа чи өөрөө уучлаа. Яс. Би ста алуулах гэж.
Би дахиад тийш орохгүй шүү. Зүгээр зүгээр. Би ороод цэргийг дэрээ сайн. Садгаа! Садгаа! Яа! Татас! Татас гараа! За! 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 Тайшраа уучлаарай. Игчээ тайшралтаа. Би чиний игч юм уу? Би чиний игч юм уу? Хотод игчээ! Хүч! Гучаарлаа таны төрс игч юм уу? Зайлуул хоёр дахь хүн алдаа унчлаа ш. Тэгэлээ би лав ойрдохгүй ш. Зүгээр. Биэр нь буруу газраас зам гарч явж байгаа. Мөргөлч яахгүй юу? Миний буруу тий чиний зүгээр. Би зүг би яахчихгүй. Би бол зүгээр шүү дээ. Би яахчихгүй би. Зүг зүгээр. Машин чаар нь сэв суучих байгаа. Йоо зүгээр. Чи би бол зүгээр зүгээр би зүгээр. Би зүгээр. Би зүг зүгээр би зүгээр. Би гайгу. Гайгу. Би гайгу зүгээр. Ахлах дэслэгч ямрыг ирээ. Амрыг ирээ. Хаянд ажиллаар явж байна. Хоёр. За жаргал. Таны хэргийг хэрэгсгүй болгож хаалаа. Тэгээ танаар гараа үсэг зурулах гэж ирсэн. Юу гэсэн үг вэ? Мөд байцгч таны хэргийг хааж болохгүй. Таны хэргийг хааж болохгүй. Энд нөхөд жинхэнэ захварлын үүр. Тавтгий хаа бидээс бүүжин. Захварлын үрий. Тим юм байхгүй. Энэ жаргалын биш үү? Амьдралынх нь нарийн ширинийг би сайн мэднэ. Та яагаад энийг жаргал гэдэг юм? Энэ чинь жаргал байхгүй юу? Таксиний жолооч. Бишээ. Наад чинь хотын захад амьдардаг өхөрчин байхгүй юу? Энэ чинь манай дээд давхрын сингэн шүү дээ. Сингэ сургуультай явсан ойлгож байна уу? Бишээ. Жаргал, таксиний жолооч, өхөрчин аль нь ч биш. Энэ үн чинь гомо. Төрөлхийн би мэдрээд үс юм аа. Чи нэг юм хэлэлдэ. Би юм хэлэхээр үргэлжлээд байгаа. Надад нэг санаа. Энэ гэлэн маг ихлэх цөм рүү нь явуулчихэ тэхүү хайраа. Хайраа. Яагаад гоо таны текст эмтэрч ямар замраагүй юм бэ? Гэрийн үйлчлэгчтэйгээ үс оруулцсан байна шүү дээ. Би гэрийн үйлчлэгч биш. Би ихнэр мэн. Би ихнэр нэ. Би Ээч Ээч Аа Яаша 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 Уучлаа. Биш энэ. Ханаас гараад ирэв. Би дээрээс уучлаа. Уучлаа. Би ерөө зогсооч боё. Үй хэрэггүй байжаа. Аа, бурхан надад нөхөр хайрлаж байгаа биш үсттэй. Аа. Унааш суугач. Баярлалаа. Ой, хөлгөр чи зүгээр үү? Зүгээр, зүгээр, зүгээр. Би жоохон нэрвтэтэй. Уух юм байна уу? Аа, байна, байна, байлгүй яах вэ? Би хайрлаж байгаа сэтгэлээр ягаад уучлаасан. Баярлалаа. Жалам хар. Уунаа. Би ямар шиг ооч уу? За, зүгээр. Яваад өг. Давхаад өг. Яана. Намайг чиглэн ирсэн
чиний харсан харц чэнь над танс итгэлийн өгсөн итгэлийн өдөр энергийн дунд чимээгүй ирсэн I'm straddling and sitting with me. Head your song, head each door of song. Head in your show, but where's that yabbitse? Чамайг би архиа